За зүүн голын 3 аймгт малын хорагдол маш их байна. Зөвхөн Сүхбаатар аймгийн Сүхбаатар суманд хихэд нийтдээ малын хаан 3-ны 1-ийг зуудад алдсан байна. Цааштан ийм эрсдэл гарахгүй тул дараажидүүдэд махи квадкуу борлуулах нь үр дүндээ салбарын сайдн онцлон ярж байна. За улсын хэмжээнд нийтдээ цасууд маш их байна. Ялангуяа зүүн голын 3 аймгийн хувьд бол гэр хүндрэлтэй байгаа. Төрөн датраа Сүхбаатар аймаг бол бүх сумд нь шилэн зууттай ийм байдалтай байна. Бид нар бол зүүн голын аймгийн одоо 9 сум амар орлоо. Өнөөдөр Сүхбаатар аймгийн төвд ирээд байна. Засгийн гадраас бол энэ үн, зуутын нөхцөл байдлалд холбод толд бол өндөрчүүлсэн бэлэн байдал зарсан. Аа ингээ тижэлийн улаан боодой 100,000 тонныг зууттай аймагт хуваарсан. Сүхбаатар аймагт гэхэд 1900 тонн тижэлийн улаан боод хуваарсан энийг бол яаралтай татж авч малч та өрх ажлыг Сүхбатар аймгийн удирдлага хурдан журхан цахам байгуулах хэрэгтэй гэдэг хэлэх байна. Хоног хоногор одоо энэ малын хоргодл ихсэж байна. Сая ясхат Сүхбатар суман дэхэд нийт багт 31-ийг алдчихсан ба шл. Тэгэхээр бид н цаг хурцаатаа уралдаж ажиллах ёстой гэдэг хэлэх байна. Дорнод улан Хөнтий аймгийнхан улаан бодо татх ажил эхлүүлээд одоо татаад эхэлсэн байна гэдэг хэлэх юм. Төвнес хатан засгийн гадраас олгсон төжээлийн төрүүч 145 оног Сүхбатар аймагт хурж ирчээд байна. Мөн одоо Сүхбатар аймаг зам гарахд одоо зэрэг ангийн өндөр хүчтэй шаталттай том машинууд 8 7 машин ажиллаж байна. 18 би үрэлт хүн ирээд бас хамт ажиллаж байгаа. Ер нь тэгээд энэ засгийн гадраас ахуулаа аймаг орны сумын удирдлагыг бүгд л одоо нэгдмэл зохион байгуультай шуурхай ажиллаж энд зүдийг хорлох та давх болно а түүнээс гадна манай салбарын хүнс өдэж хөнгүүлдэр юмнас энэ зудын өмнө одоо өнгөрсөн 23 онд бүх төрлийн махны коатыг экспортлог махны коаты байхгүй болгсноос одоо малч мала борлуулж одоо эдийн засгийн эргэлтэнд оруулахад бас тодорхой хэмжээний нөлөөлж байгаа гэдэг нь бас гадар дээр харагд जैन зарим малчд бол одоо сайн борлуулсан зарим нь арай дотолуулсан юм жоо хайрлаж хагаад гэж байна а түүнёс хатан яамны зүгээс энэ эрдэнцагаан халах хол матт их хэмжээний өвсийг бол гадныхан сатсан байсан хятад болон хятадта хамтдсан аж ахуй нэгжүүд энэ экспорт нар ядлык зогсоосэн. Үүний улмаас одоо өнөөдөр энэ их хэмжээний өвсөл бол зүүн горал аймаг төдийгүй бастал аймаг руу өвс ижил ханахд зох томохо нэмэгдлээ болж байна гэдэг хэлий. Ер нь тэгээ би одоо сүүлийн жилүүдэд зүүн горуй аймагаас л одоо босад бүх аймагуд өвсөвөлдөж илжээ шүү. Тэгэхээр одоо гадагшаа гаргаад авах шаардлага огт байхгүй ээ. Тийм илүүчлэх хэрэгс байхгүй ээ. Цааш цааш шинэ дээрс анхаарч ажихах хөстө гэдэг сэлэх бай нада.